Монгол улсын зүүн өмнөд хэсэгт орших Сүкбаатар аймаг 82.3 км квадрат нутаг дэвсгэртэй 13 сумтай 18231 өрхийн 63182 хүн ам аж дүрж байна. Нийт төрхийн 5.3% буюу хүн амын 51.2% нь хөдөөд амьдарч байна. Хүн амын 49.8% нь эмэгтэйчүүд, 61.4% 15-59 насны залуучууд, 31.4% тэгээс 14 насныхан, 7.2% 60 ба түүнээс дээш насныхан эзлэх болсноор хүн ам зүүн ачаалал 62.8% байна. Сүкбаатар аймгийн хэмжээнд 2021 оны байдлаар 2212 хөгжлийн бэрхшээлтэй иргэн, мөн байнгын асаргаас шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд 221 аж төрж байна. Ургамлын шим сайтай, уран дарахны өвөлмжилсэн соёл брэндтэй, хурдан морь мал аж ахуй нүүдэлт соёлын үлгийн нутаг Сүкбаатар аймагт мал таргалдаг мах сайтай тал нутаг билээ. Газрын баялаг ихтэй, уул уурхай эрчимтэй хөгжиж буй бүс нутаг юм. Монгол улсын 21 аймгийн хөгжил өрсөлдөх чадварыг эдийн засгийн тамир тэнхээ засаглалын ураас шиг, бизнесийн ураас шиг, дэд бүтээц гэсэн үндсэн дөрвөн бүлгийн 175 шалгуур үзүүлэлтээр эренблэхэд 2021 онд засаглалын ураас шигаараа Сүкбаатар аймаг улсдаа тэргүүлжээ. Сүкбаатар аймаг бол малчин иргэдийн хөдөлмөрийн үр шим олон амжилтыг тод томруунаар харуулж чаддаг ийм аймаг. Энэ чухал хөдөлмөр халамжийн үйлчлэхний газраас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлд зарлаж хэрэгжүүлдэг олон төсөл хөтөлбөрүүд дундаас малчтыг хөдөлмөр эрхлэлтээр дэмжих, тэр дундаа залуу малчтыг малжуулах төсөл хөтөлбөр тодорхой үр дүнтэй тогтмол хэрэгждэг юм а. Хөдөлмөр халамжийн үйлчлэхний ерөнхий газраас малчд руу чиглэсэн үр өгөөжтэй төсөл хөтөлбөр хэрэгжүүлж ирсний нэг нь малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр юм. Энэ хөтөлбөрийн гол зорилго нь малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих замаар цөөн малтай болон малгүй иргэдийг ажлын байртай болох гэд оршино. Манай хөтөлбөр дараах хөрхүүдийг хамарч байна. Үүнд малчин өрх, малчин ажил олгогч, гэрэт малчин өрх. Бид эдгээр хөрхүүдийг хамруулан дараах арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Малчин өрхийг малжуулах, малчдад мал маллах арга ажиллагаа, аж ахуйн эрхлэлтийн сургалт, туршлага солилцох уулзалт, арга хэмжээг зохион байгуулах, гэрэт малчин өрхийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих. Малчин өрхийг малжуулах арга хэмжээнд хөдөлмөрийн чадвартай 18-45 насны 2-оос доошгүй гишүүнтэй малгүй болон бог мал жилжүүлснээр 200 хүртэл толгой малтай малчин өрхийг хамруулсан. Арга хэмжээнд хамрагдах малчин өрх нь малгүй болон 150 хүртэл толгой малтай бол 5 сая төгрөг, 150-аас 200 хүртэл толгой малтай бол 4 сая төгрөгийн мал худалдан авч дэмжлэг үзүүлсэн юм. Санхүүгийн дэмжлэгийг 100% мал худалдан авч өгснөөс хойш 36 сарын дотор эргэн төлөгдөх нөхцөлтэй. Манай хөдөлмөр халамжийн үйлчлэхний газрын хувьд бол за бүх аймагуудад ажиллах нь одоо 6-аас 5 энэ жил 5 хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ дотроос хамгийн одоо үр дүнтэй хэрэгжиж байгаа хөтөлбөр нь бол энэ малчдыг дэмжих, малжуулах арга хэмжээ гэж үздэг. Сүүлийн 7 жилийн хугацаанд за малжуулах арга хэмжээнд 280 гарын залуу малчин өрх хамрагдсан. За ингээд буцаад энэ малчин өрхийг ингээ харахад бол эндээс нэг 14 малчин өрхнөл одоо малгүй болдго юм, өөр ажил шилждэг юм уу, одоо мал дээр ажиллахгүй байна. За бус нь бол амжилттай хэрэгжиж явж байгаа. За 4 жилийн хугацаанд анх 100 өрхгүй малтай байж гад одоо дөнгөж манайхаас гараагаар эхэлсэн малжуулах дэмжлэгээр гараагаар эхэлсэн малчт мань одоо 5-600 малтай болцсон. За эх жил одоо 3 жилийн дараа бол 1000 гарын малтай болох. Малынхаа үйлдвэр ашигч хэмжээг сайжруулга. Тэгээд нөгөө туслах малчин бусд одоо мал аж ахуй үйлдвэрлэл эрхлэх юм болцоотой болох. Яг ямар хүмүүсийг сонгож ямар дэмжлэг үзүүлдэг юм бэ? А яг зүгээр мал маллах болцоотой залуу гэр бүлийг 18-аас 45 насны залуу гэр бүлийг сонгож за мал маллах ухааны зөвлөгөө өгөөд харилцаа ярилцаад энэ хүн бол одоо мал мал чадах юм байна. Одоо тэнд бэлчээр нутаг усанд бол одоо хариуцаад одоо очих бэлчээр нутаг усанд байгаа юм байна. За сум орносоо тийм зөвшөөрөл юм авчих юм байна гэсэн. Ийм малчтууд бид бол нэг 4-5 сая төгрөгийн мал худалдан авч гэж байгаа юм. За энэ нь бол дунджаар нэг замалын хүн сүлийн үйд л өсөөд одоо бол маш цөөхөн болсон. Ер нь бол нэг 120-30-аас одоо бол нэг 40-50 мал авч гэж байгаа. Тэ энийгээ өөсдөө өсгөж үржүүлээд за хамгийн багаар бодоход нэг 2 ажлын байр. Энэ хүмүүс манд буцаад бол одоо өөр ажил эрхлэнэ гэдэг юм уу юм байхгүй. Одоо уламжлалт мал аж ахуйгаа эрхлэе. Баялгаан бүтээгээ байнгын ажлын байртаа болоод цааштан ажил олгогч болоод ингээд цаг амьдраад явах. Эхлэн тавигдчихаг. Би бол энэ хөтөлбөр дотроос
хамгийн одоо үр дүнтэй хэрэгжиж байгаа манай аймагт малж болох хөтөлбөр аа гэж. Скватра аймгийн хөдөлмөрийн зах зээл дээр ямар ажлын байрны эрэлт хэрэгцээ ер нь нийтлэг байдаг. За манай аймаг бол бас уул уурхай сүлийн үед эрчимтэй хөгжиж байгаа аймаг. Одоо газрын баялаг ихтэй. Тэгээ энэ утгаараа бол уул уурхайд энэ нэг хүнд машин механизмын операторууд их хэрэгтэй болж байгаа. За бас бас эрчимтэй хөгжиж байгаа зам барилга баригдаж байна. Энэ чиглэлийн мэрэгжлүүд хэрэгцээтэй байж байгаа. Батлагдсан тоогоор 43 орон тоотой Сүхбаатар аймгийн хөдлөмөр халамжин үйлчилгээний газар 13 сум бүрт мэрэгжилтэн аймгийн төвдөр нэг цэгийн үйлчилгээнд мөн нэг мэрэгжилтэн ажиллаулж, бусад нь төвдөө төвлөрч ажиллах зохион байгуулалтаар 63 мянган иргэнд үйлчилж байна. Чин сэтгэлээс бусдын төлөө халамжилж, зөвлөж, туслаж, дэмнэж, хамтарч ажилладаг эдгээр албан хаагчдын бусдын төлөө гаргаж буй чин сэтгэлдээр Монгол төрийн зөөлөн бодлого иргэдтэй хүрсээр байна. За үндэсний хэмжээнд халамжаас хөдөлмөрт шилжих юм томоохон урайлга хэрэгжээд үнд одоо зориулсан бодлого хөтөлбөрүүдийг боловсруулад үндэсний хэмжээнд хэрэгжүүлж байна л да. Халамжаас хөдөлмөрт гэдэг энэ урайлгын цаад агуулга нь бол халамж хүртэгч буюу одоогийн байдлаар халамж хүртээд байж байгаа зорилт бүлгийн иргэд дундаас хөдөлмөр эрхлэх боломжтойд нь боломжийн, дэмжлэгийн, сургалтын, ажлын байрыг чиглүүлж өгөөд ингээд хөдөлмөр эрхлэгч өөрөө өөрийнхөө аж амьдралыг аваад явах нийгэмдээ баялаг бүтээх боломжийг нь олгож байгаа гэж. Халамж хүртэгсэдтэй ажиллаад тэдэнд ажлын санал тавихад ер нь хэр соргаг хүлээж авч байна. Тэр хүмүүс өөрчлөгдөхөд ер нь бэлэн байна уу? Тий, энэ чиглэлээр одоо сүүлийн үед маш эрчимтэй яригдаж байна. Маш одоо томоохон арга хэмжээнүүд авч байна та. За, ер нь бол цэвэр одоо халамж хүртэгсэд халамжаас хөдөлмөр шилжүүлэх эн зорилгыг бол юм дээр гол тавьж байгаа юм гэхэлэр энэ хүнс төжилийн дэмжлэг тусалцаа авч байгаа өрх за тэр дотор ажиллаж байгаа тэр дотор амьдарч байгаа тэр өрхөд амьдарч байгаа хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай хүмүүс зориулж одоо энэ халамжийг багасгая гэдэг халамжийг боловлуулъя хөдөлмөр шилжүүлъя гэдэг чинь за байнгын одоо бас халамж авах шаардлагатай болсод байна те хөдөлмөрийн бэрхшээлтэй асаргаатай өндөр настай гэдэг эднэст бол зориулж байгаа юм биш. А тэр хүнс төжилийн дэмжлэг тусалсан авч байгаа. Иргэдэд зориулж байгаа арга хэмжээ л дээ. Тэгээ энэ арга хэмжээ бол сүүлийн үед улс орны хэмжээнд нэлээд эрчимжиж байна. За манай аймгийн хэмжээнд ч гэсэн бид нар бол энэ дээр одоо гол анхаарал хандуулж авч байгаа. Бид нар энэ халамжийн одоо үйлчилгээ авч байгаа. Иргэдэл одоо хөдөлмөрт хөдөлмөр эрхлүүлэхэд нь ажлын байртай болгохт нь одоо орлого олдох болгохт нь одоо дэмжлэг үзүүлэх ёстой гэж ажиллаж байгаа. Яг одоо нэг айл болгонд л нэг юм идэхгүй хүн байж идэг. Амьдралаа авч явдаггүй, хариуцлагагүй нэг юм байдаг. Тэр хүмүүсийг энэ арга зам зөв голдролд нь ороход хаанаас эхлэх ёстойг та нэг сайхан хэлээд өгөөч. Халамжийн мэрэгчлүүдтэйгээ уулзах ёстой. Тэд нар яг хаана байдаг юм? Хүмүүс мэддэггүй байж болох юм. Манай энэ зорилт төрх компьютер руу хэлсэн. Манайх бол зорилт төрх гэдгээ хоёр хавааж, өнөөхөнд хоёр хавааж үтсэн. За мэдээж энэ хүнсний эрхийн бичгийн үйлчлэгэнд хамрагдах өрхөд орж байгаа. За энэ дотор нэг зайлшгүй одоо дэмжлэг тусалцаа байнг авахар одоо бараг хөгжихгүйтэй энэ хүмүүс те нэг хөдөлмөр хийж чадхааргүй юм хүмүүс хөдөлмөрийн насны биш хөдөлмөрийн чадвартай биш юм хүмүүс нэг хүмүүстэй өрх нь бол нэг 202 өрх сонгож авсан. За мэдээж хэрэгэн цаар тахлын үед олон одоо энэ төлөвч байгууллагуудын туслан дэмжлэгийг бол тэд нарт өгсөн. За нөгөө үлдэж байгаа өрхүүд бол бид нар одоо энэ ганцаарчсан зөвлөгөөний өрөөгээд байна. Энд уулзах зохион байгуулж байгаа. Хамгийн эхлээд шалтгаан шалтгааны нь одоо олж За ийм усуудтай бол манай мэрэгчлэтнүүд бүх багаар нь хувааж аваад ажилдаг. Манай мэрэгчлэтнүүдэд нийгмийн ажилтны тэмдэгтэр гэж байдаг. Тэгээ банк тэд нартай харьсаж, за тэд нар сургалтаа санал болгон зөвлөгөө санал зөвлөгөө өгнө. Гэр орноор нь очно. Дуудаж ирүүлнэ. За төр ажлуудад. За манайхаас одоо нийтийн хамрс ажлыг зохион байгуулдаг. Тэр ажлуудад оролцуулна. За энэ албан байгууллага аж ахуй нэгжүүд хой хүмүүст бас одоо захиалга манай байгууллагад өгдөг. За манай аймагч нь маш их шарилж ургадаг. Шарилж ичсэн та нар одоо ингээд хог цэвэрл, зас цэвэрл гэх. Зөндөө бол ажил байна те. Өвс хадлан гэл. Энэ ажлуудад санал болгодог. Тэгээд хийх дурггүй л те. Үндсэндээ хийх дурггүй. За ийм нөхдүүдийг одоо ажилтай болгохын төлөө тэр одоо хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээ дандаа аваад байхгүй байдлыг ойлгуулахын төлөө бол бид нар ажиллаж байгаа. Энийн нэг жишээ нь бол өнөөдөр хийсэн энэ уулзалт.
Бидний сурвалжлага хийх үеэр ажилгүй иргэдийг ажил олгогч нартай уулзуулах улмаар ажилд зуучлах арга хэмжээ зохион байгуулж байна. Өнөөдрийн уулзалтад оролцох 30 зорилттой иргэнийг 3 хоногийн хугацаанд уг уулзалтад бэлтгэсэн бөгөөд уг бэлтгэл ажилд хувц жигдрүүлэх, бичиг баримтжуулах, ажил олгогчд өөрийгөө танилцуулах тухай сургалт орох гэх мэтээс эхлээд үсийг нь засуулж уг хөлийг нь зөвшрүүлэх хүртэл ажлыг зохион байгуулж байна. Хамгийн чухал нь ажилгүй иргэдийг шүүмжилж буй хэрэг биш бөгөөд зөв хандлагаар, зөв арга замаар, зөв нөлөөлж чадвал хэнд ч ажиллах, ажлын байраар хангагдах боломж бий гэдгийг энэ мэт арга хэмжээнүүд баталж нотолдог билээ. За өнөөдөр бидний урилга өгсөн за ажлын сул чөлөөтэй байрныхаа зарыг тавьсан ийм ажил олгогч нар оролцсон зүгээр. Энэ хүмүүсээс өнөөдөр 4 хүний байнгын одоо ажлын байранд авч хөдөлмөрийн гэрээ байгуулаа сая дор үзгэлээд гарсан. За энэ бол би бас баггүй амжилт гэж ойлгож байгаа. За бас зарим нэг нь бол за дараа энэ хүмүүсийг чинь дахиж одоо судалж яаж бол яа. Шууд одоо ингэ авчмааргүй байна. Цаашдаа одоо бодъё. Манайд одоо оронтой гарахаар авъя гэсэн ийм байдлаар одоо өнөдөр. Хүний эцэг эхчиг ах эцэг л ингээд ажил хий. Наа тий. Хүмүүжүүлээ сургаал гэдэг л гойгаа хүмүүс юм даа гойгаа яваад байгаа юм тий. Жас хөдөлмөрт. Сүхбаатар аймагт өрхөн үйлдвэрлэгчд, жижигдэнд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих нэгэн том дэд бүтээц бүтээн байгуулагдсан нь Сүхбаатар хөгжил үйлдвэр технологийн парк юм. Шинэ дэвшилтэт технологи нутагшуулах, үйлдвэрлэгч нарыг боож хүлдэрэ бат зогсох, зах зээлд байр суурь эзлэхэд нь эдийн засгийн болон дэд бүтцийн дэмжлэг үзүүлэх зорилго бүхий уг үйлдвэрлэл технологийн парк нь хөнгөлөлттэй нөхцлөөр ажлын байр олгож, талбай, тоног төхөөрөмжөөр хангах гэх мэт давуу талаар хангадаг юм байна. Тэгээ орон нутгата би нөгөө үйлдвэр технологийн паркт байрладаг учраас бас энэ үйлдвэрлэлийг дэмждэг төрөөс баг болохлээр бас биднэрт бас давуу тал болоод үйл ажиллагаа явуулахад бас боломж юм байдаг. Одоогор бол байнгын 4 хүний ажлын байр бий болсон. Өсөл авахаас өмнө бол бас мэдээж энээсээ нэг дахин баг болсон. 2 хүн ажилуулад бас гол бүтээгдэхүүний гарц хүртэл баг болсон. Төсөлөө аваад тоног төхөөрөмжөө нэмснээс тэгээ нөө эргэлтийн хөрөнгөө бий болгосноос бүтээгдэхүүний гарц болоод орлого ашиг бүгд нэг дахин нэмэгдсэн баг. Сүхбаатар аймгийн баруун урд хотод шин амт хэрдсэн гурил олон танигджээ. Баяжуулсан гурил гэрийн борцог үйлдвэрлэгч Бат Чимгийн хувьд хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газраас зохион байгуулсан залуусын гарааны бизнесийг дэмжих стартап төсөл амжилттай хамрагдаж 10 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэгийг хүртжээ. Хоногт 400 уут гурил, 100 уут гэрийн бов үйлдвэрлэх хүчин чадалтай Бат Чимгийн цех бууз банш хийдэг болж өргөчхөр тоног төхөөрөмжөө захиалжээ. Зэрэг гаргаад хийвэл дэмжлэгч боломжч олдож болдгийн тод жишээг танд санардууллаа. Хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас нөгөө Сквадра аймгийн нөгөө пэйж хуудас дээр нөгөө стартап хөтөлбөрт хамрагдсан залуучдын гарааны бизнесийг дэмжихтэй стартап хөтөлбөр зарлагдах гэнаа гэдгийг зөвөр нөгөө фэйсбүк юунаас нь пэйжээс нь олж аваад тэгээд оролцох хүсэлтэй өгөөд тэгээ оролцоод тэр нөгөө хотоос нөгөө нэг багш нар менторууд ирээд сургалт хийгээд тэр чинь нөгөө ихний шатандаа шалгарчингуудаа дахиад бас нэг 4-7 хоног 5-7 хоногийн хурдсуур хөтөлбөрт бас хамрагддаг. Нилээн бас шалгуур өндөртэй, нилээн бас юу яа, сургалт сайтай тийм хөтөлбөр өлөө залуучдын гарааны бизнес эрхлэх тэр нөгөө нэг 10 сая төгрөгний буцалттай. Тэгээд нөгөө нэг гол нь хүүгүү. Тэгээд тэр нь айгүй зүгээр санагдсан. Тэгээд тэрэндээ оролцоод бас бүх хурдсуур юм амжилттай дуусгаад санхүүжилт авч чадсан. Авсан санхүүжилт дээр мэдээж тоног төхөөрөмжөө нэмэгдүүлсэн. Өмнө нь нөгөө ямар ч зээл юунд хамрагдаагүй байсан учраас тоног төхөөрөмж бас сомсдолтой байсан. Тэгээд бүх тоног төхөөрөмжөө шинжилж бүгдийг ингээд өөрчлөөд тэгээд бас нөгөө эргэлтийн хөрөнгөө бас өөрөө бий болгосон. Ер нь бол стартап хөтөлбөр бол ямар ч тиймээгүй танил талаараа авах те хин нэгний ингээд ар үрийн хаалгаар авах тийм боломжгүй. Яагаад гэвэл өөрөө нөгөө нэг хурцсуур хөтөлбөрт нь хамрагддаг шалгалт нөгөө яг л шалгалт өгж байгаа юм шиг нөгөө 7 хоног болгоно нөгөө нэг хийсэн ажлаад даалгаруудаа хийдэг хотоос нөгөө нэг багш нар менторууд чинь шалгадаг. Тэгээд эцэст нь ингээд нөгөө Сквадра аймгийн хөтөлбөр халамж үйлчлэгч рүү нэрийг нь явуулдаг. Нэрийг нь явуулсны үндсэн дээрээс ахаад бас нөгөө хөтөлбөр халамжийнхан ярилцлаганд орж ийж тэгээд үнэхээр хэрэгжих боломжтой төсөл юм уу, боломжгүй юм уу гэдэг бүр шалгаруулж ийж энэ чинь нөгөө нэг санхүүжилт юм ин олгодог учраас маш тийм шударга нээлттэй
явагддаг төсөл. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрууд хүнд зааж сургаж хөдөлмөрт бэлтгэдэг хамт олон юм. Зөвхөн халамжийн мөнгөнд тэтгэмж хуваарлан түгээхээс гадна хүний чадварыг нээж өөртөө итгэх итгэлийг өгч байдаг буянтай хамт олон. Бэлгэмаа хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас зарласан дизайнерын сургалтад сууж оюутал хийх, загвар бүтээх дүртэй болж, түүнийг хөгжүүлж өдгөө бизнесээ өрнүүлж ямна. За хамгийн анх шидэ хүүхдүүдтэй хувц аяах хувцагч ойж эхэлсэн. Тэгээд тэгээ цаашлаад хувц аяах ерөнхийдөө сонирхолтой байсан учраас тэгээд хайртай брэндээ үүсгэн байгууллаа. За одоо үүсгэн байгуулад жилийн хугацаа болж байна. Анх хүүхдийн болтоогоор эхэлж исэн. Хамгийн эхлээд хүүхдийн болтоо эхлээд дараа нь өвлийн күр төхнүүд гээд шатаралтайгаар нэг 10 төрлийн хувцаг ерөнхийдөө хийж эхэлсэн. Манайх ерөнхийдөө нэг онлайнаар захиалгуудаа ихвчлээ авчтай. Эхлээд ерөнхийдөө загваруудаа манайх гаргадаг байгаа. Тэгээд загваруудаа гаргаад, худалдаанд гаргаад, зурагтай нь гаргацдаг бүр өмсгөөд тэрнийхэн дагуу хүмүүс захиалгаар ийм зүг хуцыг захиалъя гэснийхэн дагуу ерөнхийдөө захиалгуудаа хийдэг байгаа. Залуусын оролцоог дэмжих оролцоо төсөл үндэсний хэмжээнд хэрэгжсэн нэгэн сайн үр дүн бол бэлгэмаа юм. Оролцоо төсөл хамрагдсанаар олон боломж олж харж, өөртөө шаардлага тавьж, өөрийнхөө ирээдүйг бүтээж байна. За Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж байгаа оролцоо төслийн 4-р ээлжинд очсон байгаа. За бидний хуваарлсан бүлэг болохоор найрамдал төслөнд очиж 14 оны хугацаатай сургалтанд хамрагдсан. За энэ сургалтанд хамрагдах хугацаанда за ерөнхийдөө өөрийнхөө хувь хүний хөгжлийн талаар илүү их сурсан. За миний илүү их сурж өөрийнхөө амьдралд хэрэгжүүлсэн зүйл болохоор ер нь алсын хараатай байх хэрэгтэй гэдгийг илүү их сурсан байгаа. 10 жилийн төлөвлөгөө ерөнхийдөө гаргана гэсэн зорилготойгоор 10 тэгээ бас 40 жил гээд тийм зорилготойг ерөнхийдөө холын зорилготой болохыг л илүүд сурсан байгаа. Тэгээд ерөнхийдөө хүн залуу хүн өөрийнхөө хамгийн сайн хийж чадах зүйлийг олж мэдээд түүнийхээ төлөө зүтгэх юм бол амжилтанд хүрэх чадна гэдгийг бас залуучуудаа уриалан хэлмээр байна. За баялаа. А бид нар бол ерөөсөө энэ яг халамж гэж үзэхээр бол нэг 17 мянган гарын хүмүүс бол давхарсан тоогоор үзэж байгаа. Энэ дотроос нэг 875 өрхийн нэг 40,000 гарын хүн нь бол энэ нөгөө хүнс төжилийн тэмдэг зүйлсээ авч байгаа юм. За бид нар энэ тоог л бууруулъя гэж гол зорж ажиллаж байгаа. Энэ тоог бол энэ шин журам гарснаар энэ оны эхэнд байсан тооноос нэг 400 өрхөөр одоо бид нар бууруулад. А энэ 400 өрхийнхаа хүмүүст бол төслөгөө төлбөр хамруулах юм уу? Байнгын болон төр ажил суучлах, за сургалт мэдээлүүд өгөх, хөдөлмөртөө төх сургалтанд хамруулах, ур чадвар олох, сургалтанд хамруулах, мэрэгжил олох гэсэн юм байна. Ямар нэгэн мэрэгжилтэй болох тал дээр онцгой анхаар гэж ажиллаж байгаа. Төрийн албан хаагч нарыг ингээд нийтлэхээр нэг юм шүүмжилдэг шүүмжлэл одоо нийгэмд үүсэж байна л хүн сурталтай, ёс суртахуунгүй, ур чадваргүй гэдэг ингээд шүүмжилдэг боллоо. Та өөрийн хариуцж байгаа энэ газар дээр өөрийн одоо харьяалалтай ажиллаж байгаа залуучуудыгаа хүнд үйлчлэхтэй, төрийн бодлогыг хэрэгжүүлэхтэй ямар хандлагаар хандараа гэж зэгтв. Гэхдээ миний онцгой анхаардаг асуудал бол энэ л тийм. Харицаа ерөөсөө хүмүүстэй, үйлчлэгээний хүмүүс. Үйлчлэгэн дээр л онцгой анхаарах хэрэгтэй. Хүмүүстэй зөв боловсон харьцах хэрэгтэй, хөнгөн шуурхай харьцах хэрэгтэй, хүний хүлээл гэж болохгүй. Хариуцъя одоо хэн нэг нь байхгүй бол нөгөөх нь орлон ажиллах хэрэгтэй. Манайд мэрэгжилтэн байхгүй агаадуур ажилтаа гээл зогсож байх юм бол сууж байх юм бол нөгөө хүнд ямар сэтгэл төрхөө тийм ээ. А ирсэн хүнийг яг тэр мэдээлэлээр нь хангаад хэрэгцээтэй мэдээлэл одоо үйлчлэгийг нь үзүүлээд л гарах хэрэгтэй гэдэг дээр онцгой анхаардаг. За манай хамт олон маань энэ чиглэл энэ талаар бол би одоо хамгийн тэргүүний хамт олон гэж үздэг. Хасан жаас хөдөлмөрт Төний малчтын орон нутгийн иргэдийн хэрэгцээт хэдлэлийг модоор урлах сүрэн ах эхнэр гурван хүүхдийн хамтаар ажиллаж дөрж байна. Авдар, Гүнгэрва, Эмэлийн суур, Хазарын өлгөр, Ширээ сандал гээд гарын ур, дархан ухаан шингэсэн бүтээлүүдээр олондоо үйлчилж хүндлэл хүлээж байгаа тэрээр өөрийн түүхээ тантай хуучилж байна. Би яг өмнө бас залуу нана цанаа ахтаа бас л томоогоо бас л Арифтарса сууж алдаж амдаж ажил төрлөөс халагдаж явсан. Тэгээ 18 онд би гараад одоо ер нь би юу гэж чадах хүлээл гэж одоо бодоо. Түүнхээр би архиа болий. Арифтарсан болий. Хүн ер нь хөдөлмөрлөж болох юм байна. Гэвь анхныхаа үлгийг би сэглэхэд
манай нэг амт надаас 180 мянга авах бодлоцсон байхгүй. Тэ би хүнд урам орсон. Үнэхээр хүн чинь нэрний болд юм байна. Ингээд юм байна гэд. Тэ үнэхээр яг тэр амдаасаа миний амт чи хийж чадах юм байна. Гой хийж байна гэдгийг үнэхээр тэр хүний үгээр хүн байдгийн юм билээ. За. Тэ үнэхээр би энэ хазарах хөд улмал ингэж гоё мэлгээ сүртэй хий. Хүнд ер нь боломж байдгийн юм. Энэ залуу хүнд одоо ингээд усад хэлэхэд хүн тэр дээрээ хоёр гар хоёр хөл бүтэн байгаа цагт хүнд үнэхээр амьдрал үнэхээр зөв амьдрах ухаан арга юм хүнд ер нь байдгийн мэнэ гэдгийг би одоо өдрөөс өдрөөр ирэх тосом одоо энэ ажилдаа шамдуу үнэхээр одоо амьдрал үнэхээр сайхан бас цаг наргуул ажиллаж байна. Авга сая төрлөө хүүтэй боллоо, гуравт хүүтэй, гурав хүүтэй боллоо. Үнэхээр дэндүү сайхан байна, баярлж байна. Энэ амьдралд бол арх сарахад хүртэж алдаж эндэж явсан эрх хүн арга ивэ олоод өндийж болдгийн гэрчийг та харж байна. Зөв замаа олж хичээж яваа нэгэнтээ зөв зүйлс учирч зам тэнийтхийгч харж байна. Хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газраас зарлсан ажлын байрыг дэмжих төсөлд хамрагдаж 5 сая төгрөгийн дэмжлэг авч чадсан сөрөн ах өнөөдөр дуртай ажлаа хийгээд арга ирээ авч яваа нь бахархалтай сайхан байна. Ер нь яг би энэ хазарынхаа өлгөх ур хийцэгэл бас л одоо арай л өөр нэг сэлэрчм болгон хорондоо бас нэг хийцэн ондоо ондоо л гэдэг. Миний хувьд бол одоо бас шүдтэй тийм ээ. Шүд соёог нэг өөрийнхөө хэмжээнд одоо шүд соёо ер нь нэг байгаа хамар эрв түүшинд бас тэрнгүүр араа бас нэг сэлэрчтнээс арай өөр гаргадаг юм аа. Гарах зорилготой л хэлэх юм да. За ер нь одоо би энийг хийгээд ингээ 3 жилийн хугацаа болоход би одоо миний энэ хазар үлгээ эмээлийн сөрүүл Монголын бүх л одоо 18 аймаг 330 гэдэг үү тэр нь бүгд нь миний гоцсон. Одоо Улаанбаатар хотод би нэг надаас нэг бөөнд явдаг бүр хоёр хүн байдаг. Тэгээ байн бөөн бөөнөр очио. Чааш нь мөснө борлуулдаг. Хазар үлгээ эмээлийнхаас өрөнд л одоо юу вэ? Ингээ захиалгатай хоёр дараа нэг хоёр залуу бас туслахаар ажиллаулаад тодорхой хэмжээний цалин өгөөд тийм ер нь бас энэ жавшааныг дэлгэмдүүлээд энэ хөдөлмөр алхамж үйлчлэгээ тийм ээ. Үнэхээр би 4 сард нээлттэй юм ёо зарлсан байна. Тэрэнд нь би одоо төсөлөө өгөөд ийм төсөл байдгийн маань гэдгийг мэдээд өгөөд тэгэхэд одоо ирээд миний ажлын байрт энэ хөдөлмөр алхамжийн ажлын хэсэг нэрэд миний ажлын байртай танилцаад тэр одоо наад үнэхээр авах хэрэгтэй байсан энэ уруу хөрөө гэж энэ амины ажлыг одоо хөнгөрч байгаа. Энэ уруу хөрийг бас авах зорилготой байсан. Энэ одоо хилгаалттай холбоотой бас л нааш орж ирэхэд хэцүү байсан. Тэгэхээр энэ хөдөлмөр алхамж үнэхээр ирээд яг үүний шийдвэр бас хөдөлмөрлөе барий гэсэн энэ хүнд үнэхээр зөэл олгосон бас эднэрт үнэхээр бас баярлалаа. Одоо тэгэхэд миний дараа 2 хүн ажилуулад бас тодорхой хэмжээний гэр орондоо үнэхээр бас хүү ер нь эрүүл зөв тэмэ. Эрүүл зөв бас үнэхээр ажилтай орлоготой үнэхээр сайхан амьдрал зөв амьдарч болдгийн байна боломж байдгийн байна гэдгийг л бас надад төрөс сайхан байна. Халамжийн болон хөдөлмөрийн бодлого уялдсанаар халамж хүртэгч иргэн буюу одоо тэр ажилгүй орлогогүй байсан иргэн сургалтанд суугаад энэ хамгийн гол нь дунд нь сургаад байгаа тийм зүгээр нэг ажилд оруулаад өгчихвш тэр хүнийг ажилдаа хандах хандлага ирээдүгөө харах өнцөг өөртөө итгэх итгэл нуугдсан ур чадварын нээж илрүүлэх гэх мэтчлэн ийм олон шатны сургалтуудыг бо зохион байгуулад тэр сургалтанд хамрагдсан хүмүүс тодорхой өөрчлөлтийг өөртөө тусгаад за түүний дараагаар ажилдаа очихлээр ажлын байран дээр сайн хүмүүс нь бол доктор сургалттай ажиллаж болж байна гэж энэ сургалтуудын өнцөг танд ер нь одоо хэр үр дүнтэй санагдчихэв. Та энэ сургалтуудаас бас нэг олзуурах хуштайг бидэнд хэлж өгөөч. Хүн төр нь яаж нөлөөлж байна? Тэр сургалтаас сайн сурсан жишээ өөрчлөгдсөн хүний тухай та нэг ярьж өгөөч. Энэ зайлшгүй шаардлагатай. Хүний одоо нэг үг байдаг шүү дээ. Толгойн юм шууд одоо талах өгснөөс талах өгөх одоо хийх арга юм. Хийх одоо аргад нь сургаа гэж. Тэгэхээр эхлээд толгойн юм хийчих хэрэгтэй. Энийн нэг сайн жишээ бол энэ улсын хэмжээгээр шинээр зохион байгуулагдсан энэ залуучуудын хөдөлмөрт бэлтгэх оролцоо төсөл байна л да. Энэ төсөлд манайхаас 91 залуу оролцсон. Өмнө нь одоо мэдээж ажилгүй олон жил явсан залуучууд байна. 90 гүтэг ажил хөдөлж байгаа.
ирээд дадлагтай хамрагдлаа, дадлагаан тусгаад ажилд яваад, ажил хөдөлтөд манайд одоо бүртгэлтэй бүртгэлгүй, ажил хайгчаар бүртгэлтэй бүртгэлгүй байсан залуучууд би одоо яаж ажилтай болох, намайг ажил олгогчтой уулзуулж өгөөч. Ингиж одоо богино хугацаанд альсны үр дүнд одоогийн байдлаар 35 залуу байнгын ажилд ороод байгаа. Төр ажилд орсон зөндөө байгаа. За мэдээж 35 залуучуудаас хатан бидний хамгийн сүүлд зохион байгуулсан өсчин гоо сайхны сургалтанд 20 одоо залуучууд хамрагдсан. За бид нар бол энэ одоо юу гэдгийг залуучуудын оролцоо төсөлд хамрагдсан залуучууд тэгээд нөгөө зорилт бүлгийн хөдөлмөрийн чадвартай хүмүүс юм бэл хамгийн ихний ээлжинд ажилтай болох тал дээр төлхөө анхаарч ажиллаж байгаа. За энэний нэг хэлбэр нь юу гэхээр бид нар олон нийтийн оролцоонд төрчсөн халамжийн үйлчлэгээний бүлгийн төслийг энэ хүмүүс зориулж байгаа. За одоо бас нөгөө түрүү би ярьсан 5 одоо хөтөлбөр байгаа. Сангуугийн дэмжлэг олгодог. За энийхэн одоо бас тодорхой хавийг эдгээр одоо зорилт бүлгийн хүмүүст одоо зориулж байна. Ямар ч байсан Сүхбаатар аймагт төрийн бодлого, халамжийн бодлого, хөдөлмөрлөлтийг дэмжих бодлого амжилттай сайхан хэрэгжиж байгааг сонсоход бол тун их таатай байна. За Сүхбаатар аймаг бол сайн мэдээ олны дуулагдаг юм одоо эрг газар шүү дээ. Хөгжлөөрөөч төр хүн амынхаа төлөвчлөөрөөч төр ингээд доктор сууршилтай сайхан байдаг юм. За танай хамт олонны үйл ажиллагааг бас танилцсан да тун их таатай байна. Тэгээд ажлын өндөр амжилтыг хүсье. Бидэнд мэдээлэл өгсөнд тун их таалагч. За их баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх халамжийн бодлогыг үр дүнтэй оновчтой болгох зорилгоор дэвшүүлсэн халамжаас хөдөлмөрт үндэсний хэмжээний зорилтын хүрээнд бэлтгэгдэж байгаа халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн шин дугаар энд хүрээнд өрлөж байна. Бид Сүхбаатар аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын хамт олонны үйл ажиллагааг үзэж та бүхэнд сурвалжлан хүргэлээ. Хүнд боломж олгож хүний төлөө ажиллаж, хүнийг халамжилж, халамжийн бодлогыг хүргэж байдаг хөдөлмөр халамжийн үйлчлэгээний төрийн албан хаагчдад ажлын өндөр амжилтыг хүсье.